Юу ч нүүц хатаа ой. Оо, наач хутах юм юу юм бэ? Намайг яагаад ингэ байгааг таалдаа. Оо, чи сая хутгалсан уу? Үгүй, чи намайг хутгалсан чамаас өөр юм бэ? Нүү чи намайг аллаа штэ. Аюу, чи надад их бүрслэж болох уу? Яа, би. Наа чи юу юм бэ? Юу юм? Ой, за ёо. За би чадахгүй мэнэ билээ. Ерөн байлидгүй. Замныг орё. За орё. Дахиад 5 минут болчихдгоо. Гүйжина. Үгүй мэдүү. Энэ яг нэг удаа их муу юм уу? Чи худлаа гэртээ богдож угаачаад надад авчираа зүтж юм шүү. Мэд тархин дотор шаардлагатай бол хитэр ятар байж болгоо минь үнтэй судар. Үгүй энэ нь цаас учир нэг удаагийн шууд танд хэрэглэхдээ хаягнаа. За. Энэ хизээ үйлдвэрлэгдсэн. Бас болоогүй юм. За. Юу тэр ногоо юм юу? Энэ шүүс сарж байгаа. Энэ над дээр ашиглагдаа шууд хаягдах уу? Тэгнэ. Би яг хаягдж байгааг энэ камер шүүж үзүүлэх үү? Та өөрөө хадгалнаа бид шууд хайдаг байгаа. За. Юу энэ багаж төхөөрөмжүүдээ бүгдийг хариуц туснаа мэд үү? Манайх банк тогтмол хариуцлага халдвар гүйцэлд хийгддэг бөгөөд энэ нь эрүүл мэндийн сайдын тушаалаар гаргасан уус мэдлийг бид банк шинжилэн хийгддэг байгаа. Тэгэхээр та санаа зовлтгүй байж болно. Би яг энэ багаж төхөөрөмжүүдийг хариуцах чинь үгүй юу гэдэг энэ камер шүүгээ харчих болох уу? Тэгж бол болно. Гэхдээ мөн уут нь өөрөө хувирдаг учраас уутан дээр хувирсан байвал ариутгал халдвар орсон. Мөн энэ дээрээ он сар хугацаа бичигдээд хэдэн сарын хэдэнд ариутгсан бэ гэдг нь дэвтэр дээр хамт хөтлөгдөд явдаг байгаа. Чи ариутгал гэдгээ зүгээр ингээ спирт татчихна гэж бодож байгаа биш үстэй. Үгүй энэ нь зориултын уусмал дээр хийгээд хүйтэн болон халуун ариутгал дамжиж бидний гар дээр хүрдэг байгаа. За мөн нэг удаагийн зүй тариур ашиглалаа. Энэ нь өөрөө лацтай зөвхөн танд ашиглагдаад хаягдсан шүү за. Лац нь яасан мэн үгүй шалгачдаг. Энэ лац нь ялна. Лац нь одоо ингээд эргүүлэнгүү тайлагдана. Өө нараа чи лацын задлаа хичээлж шин. За таны шүдэнд ямар нэгэн цоорлолоод эмчлэх шаардлагатай юм бол алга байна. Эрүүл байна таны шүд. Үгүй мэдүү. Тэгвэл танаа хамгийн үнэтэй үйлчлэгч ямар үйлчлэг вэ? Мүгэд дуртай мөг чиний султал хүүхнүүдэд бас Одоо энэ бодлоор имплант байна. За тэгвэл нэг имплант хийлгэж. Боломжгүй таны шүд бүрэн байгаа учраас имплант хийх боломжгүй байна. Тийм үү. Тэгвэл нэг шүдийг аваад тэгээ оронд нь нэг шүд имплант хийчих. Тэгэж бол болохгүй хоёлаа. Эрүү шүд учраас. За би гараад нэг зодоо иччих.